За ерөнхийдөө 7 маань эхлэхэд бэлэн боллоо. За цагийн тамг. За би бол ерөнхийдөө өсхөрийг л мутан төрлөөрөө илүү дамга бас тулааныг харуулах болов уу гэж найж байна. Гэтэ бөмбөг бөөрийн хийдэгтэй адилхан тулааны спорт бол ерөнхийдөө таамаглаж хэн ялх вэ гэсэн ер нь боломж байдаггүй шүү дээ. Тийм ганцхан буруу гიშгэл ганцхан буруу алхал ганцхан буруу шийдвэр бүх юмыг өөрчилдөг. Тийм тулааны спорт маань ерөнхийдөө 1 секунд 1 доллар хэмжигддэг спорт. Ерөнхийдөө нэг алдаа гаргахад л одоо сайн хийсэн. Эхлээ ингээд нокаутанд орж ялагдах магадлалтай спорт шүү дээ. За доогуур эхний 2 лоу кик хийгээл ерөнхийдөө бол нэг хөлийн цохил дамгуу явна гэдэг нь бол ерөнхийдөө харагдаж байна энэ чинээс. Төлгөөний хувьд бол одоо ийм өндөр тамирчтай ингэж яг зайнд нь ингэж зогсож тоглох бол буруу л харагдана. Жохон ороод яваа тоглох бол болохоор байна. Аа яг За яг хэлсэнчлээ нэг боксын сүрэ ашиглаж шүү дээ. Зүү хажуу бол хоёу явж байна. Яг за энэ хоёрын яг хоёлоо баруун өрдөг талантаар арчсан. Тоглолт бол нэлээд гарахаар л харагдаж байна да. Аа бас хоёлоо дуршлагтай тамирчин шиг харагдаж байна. Тэгэхээр бас шин залуу тамирчин шиг юу юг бас зохилцоод тэгээд бас божигнаад байхгүй шүү дээ. Тийм байна. За төлөвлөний хувьд бол бас бие хөгжил бас бахим юм аа. Скорыг бол Скори энэ олон дараасан хөлийн цохилтууд юм бол баг. За яг одоо зөв тоглож штэ хөл. Урд хөл яг ингээ лоу кик доогор өшгөлөө дангуут нь зөрөөд урдаасаа татчихна. За баруун шулуун их гоё очлоо. Хоёул гоё хараатай байна да. Залуухан гэхэд. А төлөвлөний хувьд бол 28 настай байсан тийм бас хангалттай туршлага өргөлдүүлж байгаа насан. За энэ өвдөг бол маш аюултай шүү. Өндөр хүнд ингэж клинчдүүлнэ гэдэг бол өөрөө ерөнхийдөө өстө маш муу. Клинч нь одоо маш муу мэт шүү дээ. Тийм. Ийм биер жижиг жицс богинтой тамирчны хувьд бол тийм. За яг л ерөнхийдөө яг там миний яг бодчихсанаар л явж байна. Ингээ хөлийн цохилтууд илүү давмгай. За энэ байдлаараа урд хөлийг бол айгүй амархан ажиллагааг болохоор байна. Тэр хөлийг өргөө хийсэн. Урд зүүн хөлөнд ерөнхийдөө цохил өшөлт орчлоо шүү дээ. За энэ тохоноос амар болгоомжтой хэрэгтэй. Саяны тохоо яг очлоо, дахио очлоо. Өндөр үнэтэй ингэж клинчний байрал ингэж удаан тоглож болохгүй л дээ өөрөө. Урд хөлөд бол нэлээд хитаа нэг бол авчглаа. Дахиад нэмэхэд бол ерөнхийдөө бас суух магадaltaй байх шүү дээ. Яг өсгөөрийн хувьд бол одоо бол тулаа яг өсгөөрийн хувьд бол маш ашигтай явж байна. Дөлгөн бол одоо яг эвээ болох хэрэгтэй. Одоо яг энийг бол distance range буюу одоо ингэ зай гэдэг ааш шүү дээ. Тулааны зай. Энэ тулааны зай гэнэ өндөр тамирчин бол өөрийнхөө яг төлөвснөөр яг хийж ажил байна. За төлөвний яг сүүлийн хоёр цохилт яг энэ өсгөөрийн тохон дээр цохилт хийлээ. За клич за дахиад явсан дахиад ийм клинчний байрлалд юу нэг удаан шахуулж болохгүй юм. За ерөнхийдөө цаг дуусахад төгсөн байна. Эхний үдээр бол өсгөөр ямар ч хэсэн өөрөө юуг бол одоо мэдэрчлээ. За нэгдүгээр үд дууслаа. Өсгөөний үд нэлээ бас ийм шигтэй бол сонх өгч байна. Өсгөөр нам яагаад Төлөвлөний хувьд бол эхний үеиг маш хөвөлтэй өнгөрүүлээ гэж харагдлаа тийм үү? Тэр хөлийн өвчлөлтүүдийг нэлээд авлаа. Клинчнээс нэлээд өвдөглүүлчихлээ. Нэлээд сулрал өвдөглөж шүү дээ. Маш хүнд өвдгүүлийг бас авчглаа. Тэрээс нь бас ойрын занаас дохоо клинч дээрээс бас дохоог явж ийн. Өсвэрийн хувьд бол ерөнхийдөө нэгдүгээр үеиг бүтэн гартаа авсан гэж хэлж болно. Тийм. Эхний үеиг бол ямарч хэсэ авчглаа. Тэгээ би бол бас өсгөөрийн яг ингээ яг мэрэгжлийн талаа хийж байгаа бас юу гэнаа одоо анхдагаа сая ажиллаас нарч байна. Бас айгүй гоё өссөн байна, дэвтсэн байна. Сайн болсон байна. Ергээд залуу талын чинь бол маш сайн талааныг харуулж чадчих байна. Цааш таштай бол танаа холбоо нэлээд тоглосоор хүм байна да. За 2 дугаар үе. За Төлөвний талаас одоо дасгалжуулагч яг нэгэн зөвлөгөө өгсөн юм байна. Ямар ч гэсэн аа ингээд ойрын занаас ерөнхийдөө шахалт тоглоул өөрт бас ашигтай юм би жижиг жидс богинтой тамирчны хувьд. Тэгээд өсгөөр нь яг нэг шахаа ороод хэрэг клинч авчаад бас айгүй хэцүү байдал орчихжээ. Одоо
Удаан төрөл маань клинч авдгаараа бас давуу талтай шүү дээ. Кикбоксинг бол тэгээ клинчнээс бол шүүх зогсоогоод байхгүй. Яа өндөр хүн бас. За гизэн хоёр холбоод гоё болсон. Дахиад ер нь аваад байна тэгээ авцсан байна шүү дээ. Ер нь та уркулдоо нилээдгүй бас. Топ кик буюу гитаныг бол нилээдгүй авчлаа. Мэргэжлийн спортын ер нь гол давуу нь энэ шүү дээ. Ерөөсөө нэг байн дээр нэг гадраад болох. Ерөөсөө мэргэжлийн спортын гонц давуу тал. Тэгээ одоо давцааргаад нөгөө яг өөрийнх нь өрдөг үндсэн талыг нь байх болох гэсэн үг шүү дээ. Тэгээ тал солигосоо өөр аргагүй хэмжээд аваач. Яг го зарим мэдрэмжтэй маш өндөр төвшөлт талчтай үед бол талаа солиод байна. Тийм. Яг дээд төвшөнд одоо ерөнхийдөө төвшөө агцсан байгаа залуучууд бол одоо шал ондоо байгаа тийм үү? За мото юм бас нэг онцлог нь болохоор нөгөө пүүц свипиг зөвшөөрдөг. Яг одоо хөлөөрөө свипиг одоо хөлөөрөө унгаах тек даун хийхийг бол одоо зөвшөөрдөг. Тэр нь бас гоё онцлогтай. За нөгөө клинч бас ахмад үзэж байна. Үсгээр юм. За одоо сайн нэг юм анзаарчихсан. Дахиад лоу кикэн дээр хөлийг барьж барих орлого хийж штэ тий. Энэ бол өөрөө одоо ерөнхийдөө буруу. Одоо яг ингэж унтуулж байгаа дээш нэг хай кик бол үсгээрээс одоо бол гарцаагүй юм. Ягаад гэхээр одоо булгаас зөөлж эхэлж байгаа бах. Сүүлийн 50 секунд л орсон. Одоо бол дээгүр нэг өшгөл. Дээгүр нэг өшгөлт бол ирнэ гэдэг нь бол ер нь тодорхой очлоо. За. Дахиад одоо доогуур явуулж байгаа дээгүр явуулах гэхдээ бол ер нь энэ бол өстэй баг. Үеийн төсөглөөр нь парк байх баха. Өсвөлийн хувьд бол маш их одоо техникэл одоо техник сайта тоглолтыг харуулж байгаа юм. Тэгвэл одоо бол одоо ерөнхийдөө ингэж яг хожигдсан юм чи шахаад өөрөө тоглоомор юм тий. Өдөрний хувьд бол одоо ерөөсөө ойрын цагаас өөрийн цагаал бас тааруулаад шахаж явах бол ерөнхийдөө хожигдоод эхэллээ. Тэгэлээ. Ерөнхийдөө битүү илүү хөшлөө. Сүүлийн 10 секунд явж исэн. За цаган дээр мэн баг цагаар цаг дээр баг зэрэг алдаагаараа тэгээд хоёр тамирчин маань цагийнхаа тохоог бас жоохон сонсчих дураа сонсчлаа. За 3 дугаар үе. Сонсчлаа. За 3 дугаар раундны ахныг авахдаа. Аа, ерхэд Монгол модель агентлаас манайхтаа бас анх хэдэд холбоотой хамтарч ажиллаж байгаа. Эхний эвентээр бас модель тогтоод маань ажилласан. Дараагийн эвентээр маань ажиллаж байгаа. Дараа дараа ингээд хамтраад үйлчлэх. Ер нь ямар нэг холбоо ер нь холбооны ер нь чанарыг бас октогоны октодоор хардаг. Тэр бол ерөөсө бүрэн зайшгүй байна. Гой октотой огцсон нэг холбоо бас өөр төвчөнд байгаа энэ гэдэг ер нь харуулдаг шүү дээ. Ерөөсөө л анханасаа анфилд холбоо ерөөдөө бүх зүйлийг ерөөдөө хороод өвшин тэгж явж байгаа. За тулааны 3 дугаар үе хэлчихэж байна. За энэ дээр бол одоо дөлгөн уршаа яваад хэрэгтэй байна да. Ажиллаад хэрэгтэй байна. Өөрний хувьд бол ерөнхийдөө хоёр үе хожигдсан байгаа. Тийм. Энэ үеийг бол зайлшгүй ерөөсөө шахаж тоглох, зайлшгүй энэ тоглолтын идэвхтэй гартаа авахгүй бол ерөнхийдөө ялагдчих шүү дээ. Тийм. За. За ямар ч юм уршаа яваад хэлсэн дөлгөн бол өсвөрийн хувьд бол зайгаа хадгалах гэж оролдож байна. Тэгээ нурууны илүү гэж бас маш том зөрөө байгаа дээ л дээ жоохон хэцүү байгаа дээ. Тэгэлгүй яг хоо дөлгөрийн хувьд бол ердөө метр 66 см өсвөрийн хувьд бол метр 80 гэсэн 14 см зөрөө харагдчихээн энэ үрээ. За тохоол нилээ очоод шүү. Тохоол нилээ дарамт учруулж байна. За энэ логик тэр энэ тэрэлт ер нь яг ашиггүй байгаа юм тийм үү? Яг энэ бол ерөнхийдөө маш ашиггүй. За баруун яг очсон. За энэ хай кик гэрэд ирсэн. За яг л нэг унтуулж байгаа хай кик орж ирнэ гэсэн ирлээ. Яг хэн тесрэлт дутаад энэ хөн дээр хин дээр болохоор өсгөөр дээр болохоор
жаахан тесрээ явах гэсэн саяны хайк гэдэг бол онс юм чинь тийм үстэй. За. За. Залуутуудаар чинь хувьд бол тесрэлт бол баг зэрэг дутуу харагдчихэд мэдээж ингээд бороо тулаан ингээд цааш таашгүй ингээд мэрэгжлийн талаана акулад явах бол энэ тесрэлт одоо энэ нэг цохилтоор хүнийг унгах хэр чадвар нэмж тухай. Тийм. Яасан гоо яг би ха ерхий өгчтэй ажилла би бол бас. За одоо гоё явсан. За сгөрөд ерөнхийдөө ухраад энэ үеийг аргалаад дуусгий гэсэн бодолтой байна уу одоо баг явчихсан. Э хоёр үе хадчихсан болохоор бас тэрийг хадгалъя гэсэн бодолтой багш. Тэгээ нөгөө эхний хоёр үе дээр явчихсан логикууд нь багсчлаа шүү дээ. Доогор ушиглууд нь багсчлаа. Тэгээ багсчлаа. Тэгээ нөгөө эхлээд гарч ирсэн тесрэлтүүд маань бас алга болчихлоо шүү дээ. Тэглээ. За одоо за сүүлийн 20 секунд явж байна. Энэ дээр л гал гарсан үйлсчдийг овчоосон тийм их тулааныг гаргаад өгөх хэрэгтэй байгаа юм байна. За сайн тухай. Яг үзэн дээр очилтлаа. Ер нь цааш тааштай ингээ өөртөө тулаан олъё. Өөрөө дахиад тулаантай болъё гэдэг гэж байгаа бол юм уу? Карьер ахиулъя гэж байгаа бол яваал тусах хэрэгтэй юм гэх тулаанаа тийм. За ямар ч хэлсэн ингээд тулааны 3 дахь удаа өндөрлөө. За инснээр шүүхчин шидвэрийг харах хөлтэй шүү дээ одоо. За ерөнхийдөө бол нэг амар за шүүгчийн шийдвэр гарчээ. За шүүгчийн шийдвэрийг манай хөтлөгч маань зарлана. Анжил си хахтай байна хаа. Хүүхдүүдгээ дэмжчихээ үтсэж байна уу? Хаси. Өсөн бүгдгээ дэмжчихээ байна уу? За тэгвэл яг одоо шүүгчдийн маань нэгдсэн дуу гарсан юм байна. Ингээд шүүгчдийн нэгдсэн дуу гарсан байна ш. Шүүгчдийн дүнээр 3 тгийн харьцаагаар удаа удаагаас гарч бололцсон. Өөрөө бас боджсэн тактикийн өөр нь хэрэгжүүлж чадав уу? Аа, тулаан бол ер нь бас яг хөдөлгөөн өнгөрсөн. Тэгээд яг тактикийнхаа яг багшихаа зөвлснөөр явлаа. Өөрөөр хэлбэл өөрөөний зөрүү нэгэн байх тийм. Миний нөгөө гад тавуул авчих. Өөрөөр хэлбэл юу гэж зүгээрээ хийгээд хэрэг өөрчлөв. Тэгээд багшин бүр багшихаа хөдөлгөөнөөр хийгээд яг 2 сарын хугацаанд ингээд тактикийн бичлэгээ яг тийм таах гараад байсан. Өнөөдөр бас муутай тулаан хийчихв үү? Тэгээ хэд тусан уу? Аа, миний мэрэгчлэн бол анх яг тэгээд тонирхтыг бол бүгд нөө багаас нь хийчихв. 13 хүн хийчихв.